За бид нэр мэдээж гурлаа гаднаас гууж идэхгүймсэн манай дотоодын үйлдвэрлэл хөгжөөсэй гэж бодож байгаа. Аж ахуйн нэгжүүдэд дэмжинэ гэдэг нь бас ард иргэн амжиргааг бууруулна гэсэн үг ерөөсөө биш. Салбарын том бодлого явуулгүй яах вэ? Гэхдээ нөгөө талдаа яг одоо бидний хол яриад байгаа зүйл нь үндэслэгүүд үнэн нэмэгдээд байгаа юм биш үү? Үүн дээр одоо салбарын яам хяналт тавьж бодлого барьж чадж байгаа юу гэдэг асуудал. Өнгөрсөн жил энэ хууль батлагдахад яг үнийг хэлэхэд аргаа бараад ингэс баг 2 жил засгийн хурал дээр ярьсан. Гэхдээ гурилын үнэ бүр огцом нэмэгдээд байна. Энэ яг салбарын яам энэ дээр ямар бодлого барьж ийн вэ? Хянаж чадж байгаа юу? За дээрээс нэмээд ялангуяа энэ аслагдсан аймаг орон нутгийн иргэдийн угаасаа орлого муу дээрээс нэмээд гол нэрийн бараа бүтээгдэхүүний үнэн өндөр байх юм бол энэ ядуурлын түвшин өндөр байгаад байна гэдэг. Хамгийн сүүлийн ядуурлын түвшингийн судалгаагаар манай Баруун аймаг үл хүнд гарсан бэл. Тэгэхээр ийм байгаа цагт бид нэр 2022 оны жишээлбэл 8 дугаар сард 1-р гурил 1770 орчим байжгаад 2023 оны 5 сард 2700 мянган төгрөгөөр нэмэгдсэн. Тэгээд сүүлдээ салбарын яамыг 2 жил хүлээгээд яасан дээрөө салбарын яам бодлогоо хэлээч бид яавал энэ гурилын үнийг ингэж огцом нэмэгдэж иргэдийн амжиргаанд нөлөөлөхгүй байх вэ гэд аргаа ороод сүүлдээ за иргэдийн амжиргаагаа дэмжиж цар тахал ковидын дараа эдийн засаг бас хүнд байна. Дөнгөж одоо хүмүүсийн цалин орлогыг бид нар дөнгөж сайн нэмж гин. Гэтэл энийгээ дагаад тэр гурилын үн нэмэгдээд байх юм бол Монгол хүн нэг хүн дунджаар 100 кг гурилан бүтээгдэхүүн хэрэглэдэг. Тэгэхээр энэ бол иргэдийн амжиргаанд нөлөөлнө гэд өөрөө ирэхгүй энэ арга хэмжээг авсан юм аа. Тэгэхээр одоо яг би энэ хуулиар нэлээд уян хатан зохицуултыг засгийн газар өөрөө хийх юм байна. Ялангуяа манай Баруун аймгийнхны хувьд бол хүсгэн бол цаана эсвэл одоо тэнд үйлдвэрлэлийг нь дэмж эсвэл цаанаас нарай хямдхан гурил идэхийг нь энэ зохицуултыг нь хийж өгөх хэрэгтэй. Нэг талдаа бас бид нэр дотоодын үйлдвэрлэл аюулгүй байдал гэж ярьж байгаа ч гэсэндээ хүн амжиргаатай авах чинь бас Монгол улсын үндэсний аюулгүй байдлын бодлого шүү дээ. Хүн нэг амжиргааныхаа наад захын хэрэглээнүүдийг аятайхан хангах чинь бас Монгол улсын үндэсний аюулгүй байдлын бодлого ахаа гэж бодож байна. Нийтдээ ер нь 2010-аас 2024 оны хооронд хүнс хөдөө аж ахуйн салбарт нийтдээ 1.1 их найдын татаас дэмжлэг үзүүлсэн байна. Зөвхөн 2023 онд гэхэд нийтдээ 110 орчим тэрбум төгрөгийн дэмжлэг гурилын үйлдвэрүүдэд үзүүлсэн бэл. Тэгэхээр ингээд нэг талдаа бид нар дэмжүүлээд байгаа мөртлөө нөгөө талдаа яг үнийг хэлэхэд гадаадаас дутгаарга хамаагүй өндөр цалинтай орлоготой хүмүүсээс дутгааргүй бид нар бас хүнсний бараа бүтээгдэхүүний үнэтэй байгаа шүү. Тэр үүнийг бас нөгөө талдаа бодож авч үзэх хэрэгтэй. Тэгээд энэхээр сайдаа та ингээд юу хахаар бид нар нэг юм үндэсний аюулгүй байдлын эсрэг юм яриад байгаа юм шиг яриад байгаа. Уг нь бол бид нар тэр яг эсрэг ярьж байна гэдэг чинь. Яг ард түмний амжиргааг ярьсан үндэсний аюулгүй байдлын эсрэг юм яриад байгаа шиг байна. Би одоо бас иргэдийн амжиргаа, цалин тэтгэврийн асуудал хариуцдаг сайд байсан. 2023 оны 7 сард бид нар төрийн албаагчдын цалинг 30-аас 50% нэмэхэд яг дагаал гурилын үн нэмэгдсэн. 2023 оны 4 сард цалин тэтгэвэр нэмэхэд яг дагаал нэмэгдсэн. Тэтгэвэр нэмэгдэхэд яагаад гурилын үн давхар нэмэгдээд байгаа энэ хоёрын логик ойлголтыг би бас ойлгохгүй байна. Тэгэхээр ийм байгаа цагт бол бид нэр үнийг хэлэхэд яг 5 аж ахуйн нэгжүүдийн эрх ашиг ярихаас илүүтэйгээр 3.5 сая хүний амжиргааны асуудлыг ярих нь энэ улсын хурлын бас нөгөө талд эрх ашиг байхаа гэж бодож байна. Тэгээ үүнийг одоо улсын хурал дээр засгийн газар зохицуулалтаа хийгээд иргэдийн амжиргааг дэмжих нэг бодлогыг бас та бүхэн маань авч үзээрэй. Энэ салбарыг тасралтгүй дэмжихгүй ш дэмжиж байгаа. Дэмжих нь бол зүйтэй гэж бодож байгаа. Гэхдээ нөгөө талдаа алдаа бас их байгаа гэдгийг та ч гэсэн өөрөө бас мэдж байгаа хаа гэж бодож байна. Өмнөх олон сан мангийн асуудлууд трали. За. Тэр үн яагаад өссөн гэдэг энэ 23-аас 24 оны ургацтай холбоотой байхгүй юу? Орос улбаны улс дайны байдалд орсон. Дизель төлж 47% өссөн. Монгол төгрөг рубльтэй харьцах харьцаан дээр маш том ханшны зөрүү гарсан. Газар тариалангийн үн бий болж байгаа гол өртөг, бордоо, шатхун, ургамал хамгааллын бодис, техник, сэлбэг бүгд Оросын улбаны улсаас импортлж байгаа. Нөгөө талаар эргээ санууд 23 оны намар маш их нөгөө хур тасралтгүй үргэлжлсэн бороо их орсон. Улаанбуудаа өөрөө төрүүн дээрээ соёолоод буюу хурааг байхад соёолоод Улаанбуудаа гурилын үйлдвэрийн чанарт байд их унсан. Нэг иймэрхүү нэг юм нөхцөл байдлуудад үүсчихсэн. Тэр бол саяны энэ үн өсөлтөн дээр буюу нөхцөл байдал үүсгээд их нөлөөлсөн л дээ.
Яагаад ингэсэн юм бэ гэдэг би бас эргээд нэг нэлийн нөхцөл байдлыг хараад судлаад үзгээд. За ажил авснаас хойш доктор байдлын хангалтын төлөө бүх зохион байгуулалт хийсэн. Магч төр, гурилч төр одоо доктортой, хүрэлцээтэй, нөөцтэй байгаа шүү. Мэдээж урд өмнөх бид нар нөхцөл байдал чинь ялангуяа хөдөө аж ахуйн чинь тухайн жилийн өвлжилтөөс шалтгаалж байна. Тухайн жилийн ургацаасыг шалтгаалж байна. Их л хурдтай маневртай засгийн газар богино хугацааны хариу арга хэмжээ авахаас их шалтгаалдаг зүйл шүү дээ. Тэгээ манайх ч өөрөө байгаль цаг үеийн эрсдээс бас нэг газар тариалан эрхлэх тийм таатай бүс нутаг бас биш ээ. Чөлөө зах зээлд нь орхиод ингээ явах юм бол бид энэ Оросын улбаны улсын манайхаас 2-3 дахин өндөр ургац авдаг, харьцангуй өндөр чийгтэй, бүх түүхийд шатхуун, сэлбэг техникээ өөрсдөө үйлдвэрлээд, дээрээс нь бодлогын бүх талын дэмжлэг статус өгдөг Оросын газар тариалан Улаанбаатар үйлдвэрлэлтэй бид өршөлтөх болцоо байхгүй шүү дээ. Энэ стратегийн бараа гэдэг нь та нар ойлгоод байна. Цөөхөн бараа байна. Бус бараа бол хамаагүй. Зөвхөн стратеги буюу ямар ч онц байдлын үед, онцгой байдлын үед, айн бүхий байдлын үед хүн амын доктортой хэрэгцээг хангах Улаанбаатар гурилыг улс дотооддоо зайлшгүй бий болгож бүрдүүлэх нь энэ бол Монгол улсын стратеги юм аа. Стратегитэйгээ юу гэсэн үг юм бэ гэвэл аюулгүй байд юм аа. Зайлшгүй байх ёстой нөөц юм аа. Зайлшгүй нэг дэмжих ёстой салбар юм аа гэж яриад байгаа юм л да. Эдийн засаг талаас нь харуул дандаа эсрэг гарна. Тэгээ бид нар 90-ад оны сүүлээр нь унгаагаад нэг туршаад үзсэн. Арай гэж сэргээх том бодлого явсаар байгаад өдөөд нэг хөл гард нь олоо тэнцээд эхэлж байна. Тэгээ энийг хоёр шийдэл байхгүй да. Стратеги мөн үү биш үү гэж. Хэрвээ стратеги гэж үзвэл дэмжих ёстой. Цааш дэмжих ёстой. Дэлхийн гол улс орнууд бүгд дотоодын стратегийн гол хүнсийг одоо би түрүүн хэллээ. Япон гэхэд 340%, Солонгос гэхэд 500% ийм татврын бодлогоор цагаан будаага дэмжиж хаадаг шиг бид бас ингэж явах учиртай байхгүй да. Тэгвэл энэ зохицуултуудаа та бүхэн маань арай эрт авч болохгүйсэн юм уу? Би одоо нэг хэдэн тоог хэлье. Баруун аймагуудын ядуурлын түвшин Говьалтай аймаг 42.4%, улсын дундаж 27.8% байна. Амар сонсогч байгааз 42.4%, Ховд аймаг 39.7%. Тэгэд ийм амар үнийн өсөлт яваад байхад яасан дээрвэ яасарч дээрвэ гэдэг одоо боловсролын дарга засгийн газрын хурал дээр Көмө олоод асуусандаа ямар арга хэмжээ авбал энэ ядуурлын түвшинг бууруулах вэ? Ямар арга хэмжээ авбал энэ гурилын гол бүтээгдэхүүний үнийн өсөлтийг барих вэ? Хинч дотоодын үйлдвэрлэлийн унгыг гэж бодоогүй. Тэгтэл та нар ямар ч арга сэдэггүй. Одоо баруун аймгийнхны тэгвэл ядаж цаанаас арай хямдхан гурил идэх үе таалгыг нээе гэдэг асуудлыг та бүхэн яриаггүй шүү дээ. Аргаа ороод энийг өөр газраас энэ хөлөж оруулж иж тухайд батлуулчихсан. Тэгэхээр энэ арга хэмжээнүүдийг авч чадаагүй чи үр дүнд ингээ ядуурл өсөд байгаамаа. Төрийн албаа